мөнгөд тэтгэлэг олгох, нийтийн тээврээр өнгөө зорчуулах зэргээр улс бүхэл боломжоор дэмжиж байна. Үүний хариуд оюутнууд сайн суралцаж, сурсан эрдэм мэдлэгээрээ улс орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулах үүрэг хүлээж байгаа юм аа. Тиймээс жил бүр Монгол оюутны холбоо оюутны хариуцлагыг сануулгах зорилгоор тангарагийн баяр зохион байгуулдаг уламжлал тогтжээ. Энэ бол өнөөдрөөс эхлэн цагаан халаад өмсөж, ирээдүйн эмч болох сонголтоо хийсэн оюутнууд. Яг энэ оюутнууд чиг амьдралдаа өөрчлөлт хийж, ирээдүйд хэн болохоо сонгосон 5000 гаруй оюутан оюутны тангарагийн баярт иржээ. Сар бүр Монгол улс 100 гаруй мянган оюутанд үндэсний хэмжээний тэтгэлэг олгодог, бас тэднийг автобусаар өнгөө зорчуулдаг. Үүгээр зогсохгүй энэ жил оюутны эрүүл мэндийн төв нээж 24 цагийн турш ажиллах номын санг ашиглалтанд оруулах гэж байна. Сурах нөхцөлийг нь сайжруулах ийм дэмжлэгийн хариуд тед Монгол орныхоо өмнө тангараг өргөх ёстой гэж Монголын оюутны холбоо үзэж байна. Монголын оюутны холбооноос 2014-15 оны хичээлийн жилийг оюутны одоо хариуцлагын жил болоод зарлж байгаа. Тэгээд бид бас оюутан зэрэг оюутан цагдаа хөтлөөр хэрэгжүүлж байгаа. Оюутны нийгэмдээ одоо хүлээж байгаа үр хариуцлагыг ухамсар зорлуулах ийм шаардлагатай байгаа. Тийм учраас бид нар бас оюутны тангарагийн баяр хичээл бүр зохион байгуулж байгаа. Төрөөс үзүүлж байгаа олон дэмжлэг тэтгэлгийн хажуугаар Монголын хувийн хөвшлийн томоохон компаниуд оюутнуудад ямар ямар боломж олгож байгаа талаараа өнөөдрийн арга хэмжээний үеэр танилцууллаа. Skytel Group тангарагийн баярын үеэр суглаа зохион байгуулж 5 оюутанд сургалтын тэтгэлэг олгосон юм аа. Хөгжмөжгийн коллежтэйсэн суралцж байгаа. Миний сурах урмыг дэмжсэн Skytel компанид маш их талархлаа. Мөн нэр Skytel Group оюутны смарт карт ашигладаг оюутнуудад яриа, Facebook, Message хязгааргүй ашиглах шин дугаарыг хин дунэр саналуулгасан. Өөрөөр хэлбэл 100,000 төгрөгтүүлж дугаараа худалдаж аваад үлдснийг нь оюутны смарт картаар дамжуулан үндэсний тэтгэлгээс төлөх боломжтой юм байна. Сайнчлал хөд бид Хаан банк оюутны холбоотой хамтраад оюутны энэ хичээлийн туршид 90% хөнгөлөлттэй оюутны үйлчлэгээр үйлчлүүлэх юм сандыг өгөөд бид нар өнөөдөр хамтарсан энэ одоо тангарагийн баяр дээр сануулж гариус сурлаа. Харин Төрийн банк энэ жилийн эсэлтийн шалгалтанд хамгийн өндөр оноо авсан санхүү эдийн засгийн дээд сургуулийн шинэхэн оюутанд сургалтын тэтгэлэг олгож 5 оюутныг суглаагаар тодруулан сургалтын төлбөрийг нь даахаар олсон юм аа. Миний төрийг манай ээж авах хэлсэн. Манай ээж авах тэмдэгтэй байсан тухай. Энэ сухан насыг сонсоог байгаа. Тэгээ сонсоод мэдээч баярлалаа. Оюутны 70,000 оюутны смарт картаар авч байгаа оюутнуудад бас захиалга шилжүүлэх гэсэн бүтээгтүүнийг сандлуулж байгаа. Энэ маань оюутнууд маань 70,000-аа бүтэн хэрэглэх биш, тодорхой хувийн ирээдүйнхээ сайн сайхны төлөө хөрөнгөлүүлэх ийм боломжийг нээж өгч байгаагаар бас ачаалбагттай юм аа. Шинээр оюутан болж байгаа олон залуучууд бусдаас хямд үнээр гар утас, интернет ашиглах боломж, бас цагаар ажиллаж, улсаас өгсөн тэтгэлгээ хадгаламж болгон ирээдүйдээ үлдэх боломжууд ийхүү нэлттэй болж байна.